Тэрүүн хөл өвдөд явж чадаагүй миний хүүхдүүд өөрсдөө авч чадсаач. Бид нэр усан давсараага тэх ядарч юм. Та жоохон баг уугаарэ. За за за. Зумын гар хүүхэд ерөнхий боловсролын сургуульд суралцж байна. Тэдний 46% нь цэр усны хангамж хүү байна. Хайр цэнгэлийн картын худалдан авалтын 10% нь цэвэр усны хангамж хүү сургуулиудад ус цэвэр шүүлэгч түгээхэд зарцуулагдана. Хүүхэд бүрт цэвэр ус төсөл Mobicom.